Хүлэгчтэй мэдээний зах чиглэлд өнөөдрийн мэдээний зарчнаар хуульч өмгөөлөгч Батбаяр Урагд оролцож байна. Танд өнөөдрийн мэдээ. За, өнөөдрийн мэдээ хүргэе танд. За, баярлалаа. Тэгэхээр татрын ялны нээлт талны өнөөдөр болж өнгөрлөө. Тэгэхээр өмгөөлөгч Батбаяр гэдэг хүний хувьд бол нийслэлийн шилдэг татвар төлөгч иргэнээр шалгарсан байна тийм ээ. Тэгэхээр Улаанбаатар хотын хэмжээнд бол нийтдээ 106 аж ахуйн нэгж өнөөдөр татвар төлж байна. Зам дээрээс нь 790 мянган иргэн ямар нэгэн байдлаар татвар төлдөг байх юм тийм ээ. Тэгэхээр таны хувьд бол бас эдгээр иргэдээс шалгарч шилдэг татвар төлөгчөөр шалгарлаа гэдэг нь бас их сонин содон үйл явдал. Миний хувьд санагдлаа л да. Тэгэхээр энэ талаас яриа эхлэж гэж. Би бол мөгөлөө үйл ажиллагаа явуулдаг. Хуульч нар бол хуулийг баримтлан иргэдэд шударгаар үүрэгтэй байдаг. Энэ үүргийнхээ хүрээнд болон мөн одоо Монгол улсын үндсэн хуулийн 17-1-3 хэсэг заагдсан. Иргэн бүр татвар төлөх үүрэгтэй гэдэг үүргэжилдэгдсэн. 16 наснаас эхлэн бол ямарваа нэгэн иргэн хэрвээ орлого олох юм бол түүнийх 10% заавал төлж явах үүрэгтэй. Энийхээ хүрээнд л татвараа төлөд явдаг. Тэгээ энэ жил бол би бас нийслэлийн төсөв оруулахын бүрдүүлэлт тийм ээ. Нийслэл хотынхаа зэцгэлэлт хөгжилтөнд хувь нэмэр оруулсан шилдэг татвар төлөгч иргэнээр тодорхойлсонд бол баяртай байгаа. Үүнээс энэ бол бас маш их урам өгч байгаа хүмүүст. Манай одоо эх орныхоо бас хөгжил зэцгэлтэнд хувь нэмрээ оруулах нь бол иргэн бүрийн үүрэг. Эрхцэн ухамсарыг удирдлага болгон ашиглах үүрэгтэйг заасан. Энэ нь бол юу гэсэн үг вэ гэхээр хууль дээдлэн ажиллана л гэсэн. Ер нь бол хүн амьдралын урт удаан хугацааны явцад бүрэл хуулийг биелүүлэхийг хичээж, төлөвшөж, боловсрж ирдэг л. Тэрнээсээш хүн ард төсөнгүүтэй шууд хууль сахин биелүүлэгч шалгарсан иргэн болж хувирдаг үлтэй. Цаг хугацааны явцад нийгмийн харилцаанд ороод ирэхээр энэ маань өөрө улам тийм байхыг шаардаж ирж байгаа. Тийм учраас иргэнлэг ёс зүйн төрт нийгэмд эн бид нар хойлоо дэдэж биелүүлж явах нь чухал. Ер нь яг өнгөрсөн хугацаанд бол олон нийтийн мэдээллийн хэрэгслэр ялангуяа иргэд аж ахуйн нэгж байгууллагуудыг бол татрын орлогоо нуун дарагдууллаа гэсэн мэдээллүүд бол ерөнхийдөө маш их явж ирдэг гэсэн үг. Тэрнээсээш одоо яг иргэд ингээд хуваараа татвараа төлөөд үйл ажиллагааныхаа орлогоос ингээд улсдаа төлөөд ингээд явж байгаа нь маш сайн жишг шиг миний хувьд бол харагдж байна. Ялангуяа одоо нийгмийн эдийн засгийн нөхцөл байдал хүнд байгаа үед бол тийм ээ. Ер нь бол иргэд бол нэг 10 төгрөг олбол нэг төгрөгийг улстай авчих хэвээр. Барууны орнууд болон одоо бусад өндөр хөгжилтэй орнуудын иргэд бол энийг ухамсарт уурга тархиндаа бүр шингээгээд автсан байдаг. Ямарваа нэгэн үйл ажиллагаанаас орлого олох юм бол түүний батистын аргаар буюу хууль захируулах, хуулийн цорхоо ашиглах ийм байдлаар яаж төлөхгүй байх вэ гэж бодохын оронд харин төлөхийг бодож явах хэвээр. Ер нь ямарваа нэгэн байдлаар хэрвээ таны өгч байгаа энэ мөнгө хэн нэгэн одоо эмчин, ядуу, өвчин зовлон тохиолдсон, уйд хургууник тохиолдсон эсвэл шударгаар ажиллаж хэдэл мөрлөж явж байгаа хэн нэгэн тос нэмэр болж байгаа л гэж бодох юм бол энийг өгч явах хэрэгтэй. Төр бүйдөр татвар оршмай, татвар бүйдөр төр оршмай гэсэн эртний юу зарилэг маягийн үг байдаг. Үүний дор бол бид нар татвараа маш сайн төлж явах юм бол энэ маань Хосор маань цэцгэлэн хөгжмөл гэсэн энэ утгыг агуулж байна. Зарим иргэд маань хэлдэг шүү дээ. Ялангуяа одоо багийн хэмжээний компани захирлагч юм уу тийм ээ. Бид нар бол одоо айлбарлах татвар төлөхөөс зайлсхийдгээ. Яагаад гэвэл энэ төрд гарсан нөхдүүд энийг идээд уучж байгаа учраас энийг төлсөн ч ялгаагүй төлөөгүй ч ялгаагүй гэдэг ийм хүс сэтгэхүй бас нийгэмд явагдаж шүү дээ. Энэ талтай та ямар? Энэ ер нь бол төлж явах үүрэгтэй. Тэр бол тухайн хүний л бодол тийм ээ. Тэгэхээр ямарваа нэгэн байдлаар хүн ашиг орлого олж байгаа бол түүнийхээ 10-20 хувийг төлөх үүрэгтэй. Ер нь бол яг юу яадаг л да бид нар бол хуульч нарын хувьд бол эдийн бус баялагыг үйлдвэрлэдэг. Баялаг дотор хоёр янз байдаг. Эдийн болон эдийн бус баялаг гэж. Эдийн баялагыг бол бизнесмэнүүд үйлдвэрлэдэг. Материаллаг бүтээгдэхүүн тийм ээ. Харин эдийн бус баялагыг бол оюуны одоо баялагыг үйлдвэрлэгч нар буюу хуульч нар эрдэмтэд мэрэгд эмч нар тийм ээ эдгээр бол үйлдвэрлэж байдаг. Тийм учраас нийгмийн сэхэд мэл гэсгүүд гэж тооцогдсон л та. Тэгэхээр бид нар өөрсдөө үлгэр дуурайл үзүүлж нийгэмд хүрээ жишг болж ингэж төлж явж байгаа нь бусад нийт Монголын хард түмнийг шударгаар татвар төлөхийн үйл явдлыг үрэлж байна. Тэрнээс биш өнөөдөр за би нэг
10 төгрөг болсон. 5 төгрөгийн зарлаханд гаргаад тэгээ 5 төгрөгийн орлого болсон гэж энийг нэг аль болох нэг янз бүрийн хуурамч хадамжтар бүрдүүлж байгааг ингээд зарлага маягаар тооцоолоод улстай нэг мөнгөхгүй гिचээ да гэж бодох юм бол таны ирээдүйд болсон үр хөвгт чинь сурж боловсрох ажил хөдөлмөрлөх эх орны чинь туйлын адуу мөн тухайн эх орны чинь тусгаар тогтнол аюулгүй байдал алдагдсан байгааг л харуулж байгаа. За айлаа тэгэхээр ямар ч байсан таныг одоо нийслэлийн шилдэг татвар төлөгчөөр шалгарсан баяр хүргэе. Тэгэхээр сүүлийн үед бол өнгөлөгч Батбаяр гэдэг хүнтэй холбоотой сайн олон мэдээллүүд сошиаллаар явж байл та. Ялангуяа нийгмийн сүл жоох хурцтай хөдөлж байгаа үед бол нэг мэдээлэл гарлаа. Одоо нэг дор 100,000 200,000-аар үздэг болсон ийм орчин цаг болчихсон. Тэгэхээр энэ мэдээллүүд одоо хүртгэлгийн шин чанартай байв уу? Сүл үнэн бодтой байв уу? Нэгэн та манай студиудаас ярьсан гэж хин тал дээр тайлбаргуул. Тэг, ер нь бол надтай холбоотой янз бүрийн намайг бас дугуй болгох тийм ээ. Бас ямарваа нэгэн хэн нэгэн этгээдэд таалагдахгүй байх. Мөн одоо миний хийж байгаа ажлыг дундуур орж зааварлах тийм ээ. Энэ хүнийг өмгөөлж болно, энэ хүнийг өмгөөлж болохгүй гэх мэтчлэнгээр. Ингээд одоо миний байр суурийг хаан байхыг зааж өгөх ийм эрх мэдэлтэй хүмүүс бол олширсан байна л та. Эдгээр хүмүүсийн бас янз бүрийн халдлагад өртөж байгаа. Аа мэдээж хэрэг бас янз бүрийн байдлаар намайг хөтгөж байна. Энэ дээр нь бол би чингэлтэй бүргийн цагтаа нэрлэлцдэг өгч өөрөлдөл гомдлог шалгуулж байгаа. Зарим нэг этгээдүүд нь бол гадаа дотоод явсан нартай олдохгүй байна. Аа бас иргэний шүүхэд өгцсөн. Мөн одоо бүтгэх дормшлох гэсэн одоо иргэний хуулийн 26-гийн 3-т 21-гийн 3-т хэсэгт байдаг нейтрал дээр хүмүүс хамгаалах тий. Энэ үйлс бол энэ үндсэн суурь зарчмын хүрээнд бол гомдлоо гаргачихсан нөхцөлүүдэд гаргасан. Ингээд бас одоо зарим нь бол хайг айгын дээр байдг юм байна уу бас тий. Олдохгүй өнтер. Гэхдээ энэ бол мэдээж хуулийн дагуу цэст үнэн мөн тогтоогдно, цаг хугацаа харуулна. Хуулийн хууль эрхцэн үйл ажиллагаа бол аюу хугацаа шаарддаг. Өөрөөр өнөөдөр нэг хүн та тэнэг хүн гэж хэлэнгүүт маргааш нь би нцалт хийгээл тэр хортой үр дагавар арилждаг зүйл биш л дээ. Адгийн зар 10 хоног гэхчээр заавал одоо сар жил цаг хугацаа шаарддаг. Энэ хугацаанд бол мэдээж тухайн халдлагын объект болсон хүн бол өөрөө маш хохирч идэх тийм. Гэхдээ яг одоо хэсэг цаг хугацааны дараа бол би бүгдийн хууль шүүхэн байгууллагаар ачлалтан тогтоохсны дараа гин буруутай этгээдүүд өөрчлөлт гуйлгаж өөрийнхөө нейтрал дээр хүндийг сэргээх юм уу ажиллагааг явуулна. Тэгээ одоо ямар хууль бус аргаар явуулна гэх юм зүйл байхгүй. Тэгэхээр хуулийн дагуу гэж байгаа бол та цаг хугацааг хүлээхээс гаргахгүй л гэж юм Сократес үгэд гэлд. За баярлалаа үзэгчдээ. Тэгэхээр мэдээний зоч энэ дөрөд өндөрлж байна. Өнөөдрийн мэдээний зочноор хуульч өмгөөлөгч, нийслэлийн шилдэг татвар төлөгч Батбаяр Өрөнд оролцлоо. Таны цааш тааштай амжилт хүсье. За баярлалаа. Танд ч гэсэн амжилт хүсье. Мэдээ өргөлдөж байгаа үзэгчдээ.